Тэгээ Монгол улсад таны өнөөдрийн яг өглөө гараад амьдралч чинь нөлөөлдөг энэ асуудал бол бидний үндэсний эвлэлтэн нэгдэгч байдал. Энэ бол өнөөдөр Монгол улсад тулгамдж байгаа хамгийн том асуудал юм а гэдэг. Монгол улс өнөөдөр нэгдэж чаддгүй гэдгийг бид нар өнөөдөр харж байна. Баян ядуугаараа, хөгшин залуугаараа, тэ эрэгтэй эмэгтэйгээр талцдаг ийм асуудлууд үүсэж байна. Энэ магадгүй би зөвхөн хувиа бодоод байгаа болохоор үндэснээ бодохгүй, Монгол улсын хөгжлийг бодохгүй, зөвхөн хувиа бодоод байгаа болохоор тэр авилгал гэдэг зүйл чинь магадгүй гараад байгаа. Дээдлийн суудлаа олох бол доот нь гүйдлээ олохгүй хэрэг. Мал өртөл бэлчээрт гарахтаа нэг зүг рүү чиглэж хамтдаа бэлчээрдэг байтал шууданд хийсэн үхрийн үр шиг энэ зүйл чинь цаашлаад бидний тамийн тогооны үлгэрт оруулаад байгаа.